Сайн байцгаана уу бүгдэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Эрдүү тийм сургуулийн төвийн багш Явган баярна. Өнөөдрийн хичээлээр та бүхэндээ англи хэлний үгийн санд ямар төрлийн үгнүүд байдаг байдлаар заавална. За энэ өмнөх хичээлийн нэмэлт хичээл юм. За шинэ үг хэрхэн цээжлэх вэ гэдэг хичээл байсан өмнөх хичээл. За юуны түрүүнд бүгдээрээ дараах асуултанд хариулах шаардлагатай. За шинэ үгийг яаж мэдэж түүх вэ гэдэг. Өөрөөр хэлбэл энэ үгийг мэдж байгаа мэдгүй байгаа гэдгээс яаж мэдэх вэ гэдэг тал дээр ихэнх хүмүүс буруу ойлголттой байдаг гэж боддог. За ерөнхийдөө ямар нэгэн ном, зохиол, эсвэл ямар нэгэн их за дууны үг гэх мэтлэн аваад киноны хэсэг хийж болно. За тэрийг яг сонгож аваад ерөнхийдөө яг үгийн цээжлэх юм бол илүү үр дүнтэй байдаг. За тэгээд тэр хэсгээсээ өгүүлбэрээр нь орчуулна. За орчуулж үзээд ойлгохгүй байвал аль нэг үг хэллэгийг буруу эсвэл огт ойлгохгүй байна л гэсэн үг. За жишээлбэл бүгдээр can болон see гэдэг үгийн ямар утга илэрхийлдэг ихлээр бодоод үзээрэй. За эхлээд бодцгоё. За тэгвэл жишээ нь can гэдэг нь чадан болно. Лаас гэсэн гол утгатай. Жишээ нь I can swim гэх юм бол би сэлж чаднаа. You can go out after you finish your homework. Гэрийн талгаар дуусчих юм бол чи гарч болно. За she opened a can of tuna for lunch. Өдрийн олон тэр лаазтай тунаа загас гаргаж ирлээ. Нээлээ гэсэн утгатай өгүүлбэр байна. За хоёр дахь C бол харах, ойлгох, уулзах гэсэн утгатай. I see a bird sitting on the tree. За би модон дээр нэг шуу сууж байгааг харж байна. Хоёр дахь нь I see what you mean now. Одоо би чиний яг юу гэж ярьж байгааг ойлгож байна. Гурав дахь нь I'm going to see my friend this weekend. Би энэ 7 хоногт найзтайгаа уулзна гэсэн гурав хэлбэр байна. За тэгвэл хэлэнд ямар нэгжүүд байдаг вэ гэх юм бол нэр үг, noun, pronoun төлөөний үг, verb үйл үг, determiner буюу тодорхойлогч үг, adjective тэмдэглэнээр adverb, adverb гэсэн төрлийн үгнүүд байдаг. За preposition буюу утгуур үг, conjunction холбох үг, interjection аялга үг гэсэн 9 төрлийн одоо үгсийн аймаг байдаг англи хэлэнд гэж болно. За энэ 9 англи хэлээр 8-аас 10 байдаг бөгөөд миний хувьд монгол хэлтэй дүүцүүлвэл хамгийн ойлгомжтой нь 9 төрөл юм аа гэсэн. За үүнээс гадна бид нэр зүр цэцэг үгийг цээжлэх шаардлагатай. За энэ бол ихэвчлэн ерөнхий одоо жишээ нь хүмүүс итгэдэг зүйлс болон мэдлэг болгоход бас зөвлөгөө өгөх зориулагдсан үгнүүдийг хэлнэ. За жишээ нь үйлдэл үгнээс хүчтэй actions speak louder than words байж болно гэсэн үг. За дараачих нь idioms буюу хэлц үг. За ийм хэлц үгийн утгыг таах шаардлагатай болдог. За break the ice гэдэг нь жишээ нь үг эхэлж хэлэх буюу уур амьсгалыг зөөлрүүлэх одоо хоёр хүмүүс ингээд би энтэйгээ ерөөсөө ярихгүй байгаад байвал break the ice болсноор тэр хүмүүс одоо хоорондоо танилцаж эхэлнэ гэсэн үг. Нүүр нь хагараад танилцах эхний алхам бахнэ гэж болно. За jargons буюу мэргэжлийн үгнүүд. За жишээ нь эдгээр нь болохоор medical jargons буюу анагаахтай холбоотой үгнүүд байна. За 13 дахь нь collocations буюу хоршоо үг. За хоршоо гэдэг нь хоёр ба түүнээс дэш үгүүд хамтдаа оролцохыг хэрэглэдэг ба хөвчлэн одоо яг төлөх тухайн хэлээр ярьдаг хүмүүс хэрэглэдэг илүү натурал маягийн үгнүүд юм аа. Огтон хэрэглэхгүй бол энэ буруу юм шиг сонсогдоод байдаг гэдгийг анзаарч авах хэрэгтэй. За жишээлбэл make homework гэж болохгүй. За ингийн бол бас нэг сонь сонсогдно гэсэн утгатай шүү хүмүүсээ. За 14 дахь нь slangs буюу хар ярианы үг хэллэг. За хар ярианы үг хэллэг гэхээр жишээ нь ghost гэдэг нь таслаг сураггүй болох үл оошох гэсэн утгатай үг. Low-key гэх юм бол нууцхан далтхан гэсэн утгатай үг ээ. За 15 дахь нь colloquial expressions буюу ярианы үг хэллэг. За удаа олдсонгүй шүү гэх жишээ нь long time no see гэдэг байна. За мөн иймэрхүү үгнүүд байж болно. За тэгэхээр энэ дээр ярианы үг хоёр өөр байгаа. Нэг нь хар ярианы үг болон ярианы үг гэж хоёр байгаа. За slang буюу хар ярианы үг нь илүү нэлээд албан бус байдаг. За ихэвчлэн тодорхой бүлэг хүмүүс л мэддэг. Буюу яг тухайн хэлээр ярилцагч бүх хүн мэддэг үгнүүд хэлдэг. Жишээ нь late гэдэг нь гайхалтай гэсэн үг. The party was late гэж болно. Ghost гэхээр хариуцч болж байна. За тэгээд харилцаан болчихно гэсэн. За жишээ нь
хоёр дахь удаа болсноос хойш тэр ихтэй түннийг одоо ерөөсө харилцаан болцсон гэсэн утгатай байна. За тэгвэл colloquial expression гэдэг нь өдөр тутмын ярианы үгнүүд бөгөөд ихэнх тухайн хэлээр ярьдаг хүмүүс хэрэглэдэг гэж байна. За what's up гэх юм бол сонир сайхан юм байна гэсэн. No worries санаа зовох хэрэггүй. Hang on. За төр зур хүлээж байгаарай гэсэн утгатай байна. За 16-т нь phrasal verbs гэж байдаг. За энэ юу гэхээр үйл үг болон нэг ба түүнээс олон particles буюу preposition adverb-ыг хэлж байгаа. За ингээд нийлээд нэг дороо ордог гэсэн үг. Тэгээд утга нь шилжсэн байдаг. Яг үйл үгийнхээ утгаас өөр байгаад байдаг шүү. За prepositional phrase буюу ямар нэгэн ухтар үгтэй хэрэглэдэг хэлцүүд байдаг. За married to гэж ярьдаг. За жишээ нь тэр хүнтэй гэлэхээр married with биш married to гэдэг заавал байх нь. За айхыг тэрнээс айхыг afraid from биш of гэдэг байх нэ. За 18-нд taboo words буюу хараалын үг хэллэг, цээрэлсэн үг хэллэг гэж байдаг. За 19-д нь onomatopoeia буюу авиад өрөөс үг гэж байдаг. За жишээлбэл хөхөөн гэдэг үгийг монголын дээр хөө гэдэг бол англиэр cook гэдэг. За энэ яг хөхөөний гаргадаг дуутай ижилхэн хаалга тогшрыг knock гэдэг. За могоос хэрхийг хийс гэх хэмжлэн байгаа гэсэн. За дараагийн бидний ойлгох ёстой зүйл нь tier 1 2 3 буюу 1 2 3 дугаар одоо тийм бүлгийн үгнүүд гэж байдаг, зэрэглэлийн үгнүүд гэж байдаг. Tier 1-ийн үгнүүд нь basic everyday words буюу өдөр тутам хэрэглэдэг үгнүүд. За өдөр тутмын ярианд хэрэглэдэг. За ихэнх одоо жишээ нь тухайн хэлийг мэддэг хүмүүс хэрэглэдэг өмнө үдчихсэн, нэлээд их үдчихсэн байдаг. Тэгээд эсвэл аль хэдийн мэддэг байдаг. Жишээ нь house, dog, run, happy, eat гэсэн үгнүүд байна. За tier 2-ийн үгнүүд нь high frequency буюу өндөр давтамжтай бөгөөд яриа болон ерөнхий хэрэглээний үгнүүд байдаг. За эдгээр үгнүүд нь хвчлэн маш олон төрлийн салбарууд их бичвэр болон бичгийн болон одоо академик буюу сургуулийн одоо холбоотой үгнүүд байдаг. За тэдгээр нь одоо нэгдүгээр бүлгийн үгнүүдээс илүү тийм нарийн төвхтэй үгнүүдийг хэлдэг. Жишээ нь analyze, compare, contrast, maintain, significant гэсэн үг байна. Significant гэсэн үг байна. За tier 3 үг юм. Мэргэжлийн үг хэллэгнүүд юм. За ихэвчлэн тодорхой салбар эсвэл судлагтууны хүрээнд хэрэглэдэг үгнүүд. Жишээ нь биологи дээр photosynthesis байна. За физик дээр isobar, finance буюу санхүү дээр fiduciary баха гэж дуудагдах хэрэгтэй байх гэж бодож байна. За иймэрхүү үгнүүд байдаг гэсэн үг. За тэгвэл үг цээжлэлтэй tier 1 үг байх юм бол дангаар нь цээжилж болно. Tier 2-оос 3 үг байх юм бол өгүүлбэрт оруулж цээжлэн эсвэл хоссоор нь заавал цээжлэх шаардлагатай. За 3 дахь нь дараах төрлийн үгнүүдийг заавал бүтнээр нь нэг доор нь цээжлэх шаардлагатай байдаг. За conjunction-тай үгнүүдийг бол хошоо байдлаар заавал цээжлэх ёстой. За энгийн анхан шатны өгүүлбэрийг дангаар нь цээжлэн. За энэ нь илүү биш хүмүүсээ. За тэгээд дараагийн зөвлөмжийн 5 нь буруу бичигдсэн гэсэн үг. За бүгдээр ингэж ойлгочих. За ер нь бол хэл үзэхэд бол үг цээжлэх нь эцсийн зорилго биш. За өөрөөр хэрэглээнд оруулах учраас та ямар ч үг үзсэн тэрийг дүрмтэйг холбоод янз бүрийн үйлбэр зохиож шийдлэх юм бол илүү өндөр үр дүнтэй шүү гэж хэлнэ. 5 дахь зөвлөмж нь энэ гэж бодоорой. За тэгээд шинэ үгээ цээжлэхдээ тэмдэглэхдээ дараах байдлаар тэмдэглэнэ. За энд дуудлагууд нь байна. Энийг IPA гэдэг бөгөөд та бүхэн олон улсын авиа зүүн цагаан толгойн тэмдэглэгээ гэж хайж болно. International Phonetic Alphabet гэдэг. За нэр үгийг тэмдэглэхдээ тоолдог эсвэл тоолдгүй. Тоолдгийг countable, тоолдгийг uncountable гэдэг. Plural олон тоо, ганц тоо гэх мэтлэнгийн маш сайн анхаарч тэмдэглүүл зүгээр байдаг шүү хүмүүсээ. Бас энэгээр нь цээжлүүл зүгээр байдаг.